Сайн байна уу? Танд игрээ блокчейн цахим хүрээний системээр дамжуулан нийслэлийн Японы цэцэрлэгийн 2025-аас 2026 оны хичээлийн жилийн суралцах гэрээ баталгаажуулах дөрвөн алхам бүхий дараах зааврыг хүргэж байна. Нэгдүгээрт игрээ системд нэвтрэх. Та игрээ цэгмийн цахим утсан зочилж дэлгэцийн баруун дээд болон байрлах нэвтрэх гэдэгдээ дарахад дангаар нэвтрэх эсвэл имэйлээр нэвтрэх гэсэн сонголт гарч ирнэ. Дангаар нэвтрэгчдээр дарснаар дан танил нэвтрэлтийн систем рүү үсэрнэ. Нэг удаагийн код, банкны эрх тоон гар үсэг гэсэн сонголтоос өөрт тохиромжтой хувьбараар нэвтэрч орох боломжтой. Энэ тохиолдолд таны дан мэдээлэл буюу хувийн мэдээлэл автоматар баталгаажна. Хоёрдугаарт эцэг их асран хамгаалагч цэцэрлэгээс мэдээлэл хүлээн авдаг имэйл хаягаа холбох. Японы цэцэрлэгээс тус суралцах гэрээг таны сургуульд мэдээлсэн имэйл хаягийн дагуу илгээсэн тул та нэвтэрч орсны дараагаар имэйл хаягаа холбох шаардлагатай юм а. Дангаар нэвтэрч орсны дараагаар дэлгэцийн баруун дээд болон байрлах өөрийн профайл хэсэгт очилж хувийн мэдээлэл гэдэг дээр дарж имэйл хаяг гэсний харалдан ард байрлах холбох товч дээр дараарай. Таны бүртгүүлсэн имэйл хаяг таны тус имэйлээрээ нэвтэрч орох үед ашиглах 8 орон бүхий нууцуг болон 6 орон бүхий нэг удаагийн баталгаажуулах кодтой цахимшууд очих юм а. Та баталгаажуулах кодоо хийгээд нэвтрэх нүрд автоматар үсрэхэд имэйлээрээ нэвтрэх гэдгийг сонгоод имэйл хаягаа бичээд 8 оронтой нууцуг ашиглан нэвтрээрэй. 3-дугаарт эцэг их асран хамгаалагч гарын үсгээ үүсгэх игрээ цэгмийн цахим утсан нэвтэрч орсны дараагаар дэлгэцийн баруун дэд болон байрлах өөрийн профайл хэсэгт зочилж гарын үсэг гэдэг дээр дарж ороод гарын үсэг цонхонд өөрийн цахим гарын үсгээ зур холон зургаар оруулаад үүсгэх товчийг дараарай. Гарын үсэг цонхонд байрших гарын үсгийн формат хэсэгт өөрийн онцлогоос хамааран стандарт эсвэл богино гэж сонгож үүсгээрэй. Суурин болон зөөврийн төхөөрөмж эсвэл гар утсаараа хүртэл гарын үсгээ зурж үүсгэх боломжтой. Хэрэг зургаар оруулах бол тохирох зураг оруулсны дараагаар гарын үсэг үүсгэх цонхны доод хэсэгт байрлах зураг засварлах гэдэг дээр дараад гарын үсгийн бичвэртэй хэсгийг идэвхжүүлж үүсгэсэн тохиолдолд таны гарын үсэг энэхүү гэрээнд арын бичвэрээ дарахгүй илүү боловсронгуй зурагдах юм а. 4-р суралцах гэрээ баталгаажуулах. Та бүхэн гарын үсгээ үүсгэсний дараагаар миний баримтж үндсэн цэсний ирсэн баримтчиг дэд цэсэнд байрших цэцэрлэгээс илгээсэн 2025-аас 2026 оны суралцах гэрээн дээр дарахад хүлээгдэж буй төлөвтэй баталгаажуулахад бэлэн харагдана. Та дэлгэцийн зүүн талд байрлах таны бүглэх хэсэгт хүүхдийн регистрийн дугаар, овог нэр утасны дугаар, гэрээ хаяг зэрэг мэдээллийг нэг бүрчлэн зөв бичээд гарын үсэг гэдэг дээр дарсны дараагаар доош гүйлгээд дангаас мэдээлэл татах гэдэг товч дээр дарж тус 8 хуудас гэрээг сайтар уншиж танилцсан хүлээн зөвшөөрсөн тохиолдолд дэлгэцийн баруун дэд болон байрших баталгаажуулах товчийг дарснаар үйлшгээний нөхцөө зөвлөөд баталгаажуулах товч дээр дахин дараарай. Таны баталгаажуулсан энэхүү гэрээг цэцэрлэгийн эрхлэгч баталгаажуулснаар хүлээгдэж буй төлөвөөс баталгаажсан төлөв шилжиж хүчин төгөлдөр болох юм а. Та баталгаажсан гэрээтэй ахин танилцах PDF файлаар татаж авах шаардлагатай тохиолдолд e-гэрээ блокчейн цахим хүрээний систем рүү имэйл эсвэл дангаараа нэвтэрч ороход миний баримтч үндсэн цэсний ирсэн баримтчиг дэд цэсэнд хадгалаатай байрших юм а. Танд сургалтын гэрээ баталгаажуулахтай холбоотой асууж шалруулах зүйл гарвал дараах дугаард холбогдох болон e-гэрээ системийн Facebook хуудасаар холбогдож тусламж аваарай. Цаг заваа хэмнэж цаас хүрэхгүйгээр хүүхдийнхээ сургалтын гэрээг цахимаар баталгаажуулж буй эцэг их асран хамгаалагч танд баярлалаа.